За энэ энэ жилийн төсвийн тодтгол бол одоо баг анх шахуу Монгол улсын төсөв нэмэх гарсантай холбоотой. За энэ нэргээд энэ Монгол улсын засгийн газар Монгол улсын их хурлын одоо хийсэн ажлуудын үр дүнд өнөөдөр бид нар энэ төрийн албаа агчд болон тэтгэр тэтгэмжийг нэмэх асуудал бас яриад сууж байгаа. За энэ бид нар ихлүүлсэн ажлуудаа бас нэг эргээд алдаа гаргачихгүй фейлдүүлчихгүй тулд бас нэг анхаарах шаардлагатай зарим зүйлүүд байгаад байгаа. Түүхэндээ анхудаа уулуурхаан бүтээгдэхүүнийг хөрөнгийн биржээр нээлттэй арилжаалаад явж байгаа. Арилжаа бол амжилттай болсон. Анх хөрөнгийн биржээр 20 орчим аж ахуй нэгж бүртгэлтэй байсан бол одоо 160 гаруй аж ахуй нэгжүүд Монголын хөрөнгийн бирж дээр бүртгүүлсэн. Өмнөд хэдтийн Зүүн Азийн улсуудын дэлхийн одоо энэ уулуурхаан зах зээл дээр ажилладаг компаниуд Монголын хөрөнгийн биржид бүртгүүлж Монгол улсын уулуурхаан бүтээгдэхүүний энэ арилжаанд оролцох хүсэлтэй илэрхийлээд байгаа. Энэ бол маш давуу тал та. За энэ дээр гайлаас мэдээ аваад үзэхээр одоо биржээр арилжаалсан нүүрсний 2-3% гараад байгаа. Энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг биржээр арилжаалсан нүүрсээ бид нар хил дагуулах тал дээр транспорт тээвэрлэлт дээр бас анхаарах шаардлага байгаа гэж харж байгаа. За төрүүлээд борлуулсан нүүрсний үнийг одоо ингээд харахад бидний эдийн засаг өссөн юмс харагдаж байгаа. Эргээд одоо тухайн үед анх борлуулж байсантай харьцуулахад өнөөдөр нүүрсний ханш бол тодорхой хэмжээнд буураад явж байгаа дэлхийн зах зээл дээр. Тийм учраас манай холбогдох яамдууд манаас энэ дээр анхаараар энэ түүхэндээ бид нар анх удаа уулуурхаан бүтээгдэхүүнийг за Ганбаатар сайд, Болдын Жавхлан сайд нар оруулж ирээд амжилттай бид нар ингээд явуулж байгаа ажлуудынхаа эргээд залгаануудын энэ аж ахуйн чанартай за улсын хурлын гишүүн гэдэг бол аж ахуйн чанартай ажил шууд оролцоод үүрэг чиглэл өгөх боломж байхгүй. Засгийн газрын гишүүд маань энийг анхаарах ёстой. Биржээр арилжаарсан нүүрсний хил дагуулах ажлыг тээвэрлэлтэй бас хараараа гэж. За хүүхдийн мөнгө цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмснийг бол маш талархалтай хүлээж авж байгаа. За сая бид нар бүх гишүүд үндсэндээ тойргоор явж ирээд энэ мэдээг бол дуулгасан. Бас дэд дуулуурхаас олсон мөнгө хөрөнгөөрөө бид нар бас ард иргэдийнхэн цалин тэтгэвэр тэтгэмжээр анхаарад явж байгаа маш сайн талууд бий. За энэтэй холбоотой булгантын сайдаас нэг асуулт байна. За ер нь манай нийгэм даатгалын сан гэдэг бол маш хүнд болцсон салбар да. Одоо учрал гишүүн та хоёр манаас яриад яваад байгаа энэ нийгэм даатгалын сангийн реформын асуудал одоо ингээд харахад бол төсвийн нэг хэсэг болцсон л яваад байгаа. Одоо ингээд энэ тэтгэврийн зөрүүг арилгахын чинь 91 оноос хойш одоо өнөөдрийг хүртэл мөнгөний ханштай холбоотой Тэмчиг зэн нийгэм даатгалын сангийнхаа реформын ажлыг ер нь эрчимжүүлээд яг гардаад аваад явах нь бас зөв бах. Одоо энэ багц хууль орж ирнэ. Жишээлбэл гадаад улс орнуудад хувийн нийгэм даатгалын сан байж байдаг. Иргэн өөрөө сонголтоо төрийн нийгэм даатгалын санд нь байлгах юм уу? Хувийн нийгэм даатгалын санд нь шимтгэлээ төлөөд явах юм уу? Энэ сонголтуудыг бүртгүүлээд яг классик загвараар нь одоо хөгжүүлэх ажлаа бид нар бас нэг бариад зоригтой бариад эхлүүлмээр байна. Булгантын сайд та энэ дээр одоо яг ямар бодлого барьж байгаа вэ гэж нэгдүгээр асуулт. За төсвийн шинчлэлийн өрөөнд бол төсвийн байнгаараа сүүлийн жил гаруй хугацаанд дэвшилттэй ажиллаад явж байгаа. За төсөв тэлэх хэрээр л одоо хувийн хэвшлийн орон зай хомигддог. Төсвийн байнгаараа дараг тэмүүлэн дараг бас одоо өөрө тэгж үздэг. Тийм учраас энэ төсвийн шинчлэлтэр бас шийдэд явж байгаа энэ зарим ажлуудаа маш богино хугацаанд эрчимжүүлэх шаардлагууд бас байна. Тажиг орон бид нар бас хийх ажлуудаа бас ингээд эрчимжүүлээ зоригтой хугацаатаа л За яг өмнөх одоо байнгаруудын хурал энэ төр дээр бол би бас заримдаа төрийн албан агч нарын үйл ажиллагааг шүүмжлэлтэл ханддаг л да. Энд чинь дээрээ их хурал засгийн газар дээр нэлээд том том ажлуудыг айгүй шуурхаа түргэн шуурхаа шийдээд шийдвэрүүдээ гаргаад байдаг. Дунд шатан дээр одоо энэ манай сайдууд манаас анхаарах хэрэгтэй. Төрийн нарийн бичгийн даргаас авахуулаад газар аяг За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Монгол Ардын намын бүлгийн дарга Дуламд Оржийн тогтогсрон эрүүл мэндийн сайд Содномын Чин Зэрэг Улсын хурлын гишүүн Гочоогийн Ганболд нарын хүлээлгээр Өвөрнгай аймгийн Ирмүү Мүжгийн сургуулийн клубийн багш нар сурагч эцэг их энэ төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүдээ ажил амжилт хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн гөрөөё. За, за асуулт нь дарилээ. За, хариултын дараа тодруулж асууна. За, Ганбаатар сайд асуулт нь дарилээ. За, ер нь энэ удаагийн тодтол
одоо засгийн газраас уул уурхайн салбарт явуулж байгаа зүв зүйтэй бодлогын үрдөнг гэдэгтээ санал нэг байна. Ялангуяа бирж дээр бол асуудлууд бол байгаа. Гэхдээ одоо энэ гишүүд нэг ойлгох хэрэгтэй. Бирж бол нүүрс одоо гаргахаас гадна үн тогтоож байгаа. Нүүрс гаргаж байгаа хэмжээ биржээр их бага байна гэдэг бол нэг асуудал мөн. Гэхдээ биржээр тодорхой үн тогтоож байгаа. Ямар нэгэн субъектив нөлөөгүйгээр 70 80 доллар байсан нүүрс одоо 170 150 140 доллар зарагдчих. Энэ өөрөө өнөөдрийн бидний энэ 1.8 их найдыг яриад суух энэ боломжийг олгосон. Энэ хамгийн чухал зүйл нь биржийн үр нөлөө гэдэг бол энэ байгаа. Цаашдаа биржээр бид жоншоо зарна, төмөрөө зарна. Эрхчлүүдэд зисээч гэсэн зарна. Тэгэхээр бирж дээр бол дотоодын болоод гадаадаас том том одоо асуудлууд яригдчихэж байгаа. Одоо яг үгтэй тий, одоо хил гайл дээр цаад худалдан авахч талнч тэр наанч тэр одоо биржийг бүтлэхүү болгох ийм олон зүйлүүд бол бүтлэхүү харагдуулах гэдэг юм уу? Ийм олон зүйлүүд явж байгаа. Гэхдээ уул уурхайн яам болоод Монгол Улсын засгийн газар энэ зөв замаасаа бол боцохгүй. Би ахад хэлье. Биржээр зарагдж байгаа бүтээгдэхүүний юу 1.6 сая тонныг биржээрээ зарсан. За 6 сарын 1-ний байдлаар ерөнхийдөө зарсан нүүрсний та 24.04 сая тонныг зарчаад байгаа юм. 6 сарын 1-ний байдлаар гэдэг нь эхний 5 сарын байдлаар. Тэрнийхээ 1.6-аа бол биржээрээ зарсан. За тэр зарсан нүүрсний тодорхой хувь нь гаргасан гараагүй гэдэг асуудлууд бол байгаа. Гэтэ энэ алхам алхмаар цаашаа одоо сайжруулад явна гэдэгт итгэж байгаа. Тэр уул уурхайн яамнаас цаашдаа хил одоо бомтойгоо сайдтай, за мөн босод одоо энэ юм цог сайдтай энэ хамтраад энэ төвтрүүлийнхэн талаар одоо ерөнхий сайд хятад ажиллаж байгаа асуудал бол яг энийг ярих гэж байгаа. Тэгэхээр сая нэг хэсэг бол бас нүүрсний үн тодорхой хэмжээгээр буусан. Гэтэ ерөнхийдөө энэ сарудад бол буудаг. Та бол бас мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энэ буцаад 6-7 сараас нүүрсний үн буцаад өснө гэсэн юм хүлээлттэй байгаа. Тийм ч учраас засгийн газраас сангийн амнаас одоо нүүрсээ 50 сая тонн гэж одоо зоригтой бас орж ирж байгаа. Гэтэ бид энийг төрөхийн төлөө одоо уул уурхайн яам. За уул уурхайн яамны одоо манай уурхаануудын хүчин чадал бол хангалттай шүү дээ. А бокри гишүүн те та мэдж байгаа. Бид бол хүчин чадлаараа бол 60 70 80 саягч гарна. Хамгийн гол нь бомт болоод худалдан авахч талын тэр ковот гэдэг юм уу? Тэр хил гайлын бомтын асуудал, тээвэрлэлтийн асуудал байна. Түүнээс манай хүчин чадал бол хангалттай. Баярлалаа. За, тодруулах уу? За, телефоны авбикер гишүүн тодруулж өсөө. За тий. Гамбатар сайд би тантай санал нэг байгаа. Яг харахгүй энэ хөрөнгөний бирж уул уурхайн бүтээгдэхүүнийг борлуулна гэдэг бол маш амжилттай явсан ажиллаа. Тийм учраас тээвэрлэлтүүдээ хэдүүлээ бас цаашаа үргэлжлүүлээд алдаагүй явуулчаа гэсэн би санаа хэлж байгаа юм л да. Тэгэд энэ бид нар энэ Монгол Улсын засгийн газраас энэ 20 оноос хойш байгуулагдсан улсын хурл дээрээс том том шийдвэрүүд гаргацсан энэ төсвийн шинжилгээний асуудал нүүрсний арилжаа бомбын сэргэлт гэдэг. Тийм учраас энэ бомбын сэргэлттэй холбоотой бас холбогдох яамдууд нь хэлэхэд зарим нэг бомбуудаар онцлог нэрийн бараа нэвтрүүлэх зөвшөөрөл энэ төр бас эргэж хармаар байна. Яг тэгвэл одоо зарим бомтор орж болдог бараа хэрэгсэл бусад бомтор орж болдоггүй. Эргээд энэ худалдаан аймагчдад бас нэг хүндрэл учруулад байгаа нэг юм асуудлууд байгаа юм. Болонтер сайд та тэр тэтгэврийн нийгэм дадлагын сангийн шинчиллийн тал дээр ямар бодлого барьж байгаа вэ? Одоо энэ багц хууль орж ирэхэд тэр асуудал орж ирсэн үү? Энэ төсвийн нэг хэсгээс салгамаар байна нийгэм дадлагын шинжилгээ. Олон жил боллоо. Энэ багц хуулийн дээр юм санаачлал явьж байгаа юу гэдэг асуулт байна. За тодруулахад болгомт хуйсад харуулъя тийм ээ. За. За нийгмийн дадлын багц хуулийг улсын хуралд өргөн байрагдаад одоо хилцэгдээд явж байгаа ажлын хэсэг гарцсан. За хуулийн төслүүдэд бол Монгол улс олон давхаргат тэтгэврийн тогтолцоотой байхаар тусгаж өгсөн. За таны хэлдгээр одоо сайн дураараа төлж байгаа. За дээрэс нь аж ахуйн нэгж ажил олгогч болон ажилтан өөрөө төлж байгаагаас гадна хувийн тэтгэврийн одоо тогтолцоог бас оруулж ирж хуульчилсан байж байгаа. Энэ хуулийн төсөл дээр л явж байгаа. Хоёр ажлын хэсэг гарцсан явж байгаа. За нэг нь бол бүр яг тусгаалan энэ хувийн тэтгэврийн тогтолцоотой холбоотойгоор за нөгөөх нь бусад дөрвөн хуулийн дээр ажлын хэсэг гараад ажиллаад явж байгаа. За ер нь бас таны хэлж байгаа үнэ ялангуяа нийгмийн дадлын багц хуулийн дээр бол иргэдийн хүлээлт бол маш их байгаа. За өнгөрсөн энэ хуулийг бид нар бараг 30 жилийн дараа одоо нэлээд томоохон реформын шин чанартай
өөрчлөлтийг хийж байгаа. Тэгээ өнөөдрийн нэг төсвийн тодтоглоор бол бид нэр ялангуяа тэтгэврийн зүрэг ойртуулах нарах хэмжээ авч 180 90 тэрбумаар нарах хэмжээ авч байгаа нь манай нийгмийн дадлын багц хуулийн хаврын чуулга. За. Өнөр болдог. За одоо Даштамгийн Ганбат гишүүн асуултаас. Тэгье. За, жоохон та нарын асууж